За энэ модул эрчимчний юуны аймагын хуулийн аймагын хэрэгтэй л гэж оруулж ирж байгаа. За энэ төрийн өмчтө аж ахуйн нэгжүүд дээр бол хэрэгжилж болох байх. Одоо энэ хувийн өмчтө гэх юм уу төрийн өмчийн оролцоогүй аж ахуйн нэгжүүд экспорт тарж байгаа бүтээгдэхүүн дээр танайхаас одоо энэ бирж заавал арилжаа гэдэг хэвчтэй юу? Нэгдэх асуулт. Энэ хуулийн чинь тэр нь хамрагдаж байгаа юм шиг харагдаад байна. Арилжаалахгүй гэвэл Монгол улсаас экспортлуулахгүй гэсэн тийм зөвхөлт ус энэ дотор чинь байна уу гэж. Хоёрдугаарт энэ бид нар бол өнөөдрийн нөхцөл байдалд ер нь бол мөнхийн л зүйтэй бол чааштай сүргэлжлэн. Энэ тээвэрлэлтийн асуудлаа шийдэж чадаагүй байж ч одоо бид нар энэ дахиад нэг бирж явж энэ дуудлага худалдаа явах чинь гэдэг нэг зовлон гэн гадны төтний худалдаа авах зэрэг үүсгэхэд ер нь хэрэг байгаа мó. Одоо стратегийн ачаал бүтэл хөхийн орд эзэмшиж байгаа аж ахуйн нэгжийн 34-өөс доош хөвөн төрийн мэдлэлт нийлэлтэд хувьцаат компани хэлбэрт байна гэд хууль одоо үйлчлж байгаа. Энэ хуулийг хэрэгжүүлж байгаа юм ерөөс огт байхгүй. Хувьцаат компаний хэлбэр шилжээ явж байгаа стратегийн орд эзэмшиж байгаа компаниуд байна уу? Жишээлэх юм бол аль болохоор олон нийтэд нээлттэй л тод байлах гэдгээр компани хариуцлагыг нэмэгдүүлэх, уул уурхагаас орж байгаа бүтээгдэхүүнээс орох, төрд орж байгаа одоо юу гэдэг нь бүхэл татвар орлого дээр бол төр хяналтаа тавиад ард түмний нэмэн нийлтэд байх нь зөв л. Яг энэ хэлбэрээр чи яг явах болов. Одоо хөдөө аж ахуйн бирж гэдэг бас нэг том бирж нэртэй зөвөр төрөөс мөнгө авдаг нэг ямар ч хэрэггүй шахуу арга байгуулга болцсон ингээл явж идэг. Бас л мал аж ахуйн гаралтай түүхий бүтээгдэхүүнийг биржээр явуулна гээл. Тэгээ одоо энэ уул уурхаа дээр чи нэгдүгээр тувийнхэн инлүүч яаж оролцох юм? Оролцохгүй гэхээр энэ дээр чи жаавал заавал экспорт дээр нь хориг тавигдана. Оролцох юм гэхээр энэ дээр чи нэг жаал маарж авах одоо нэг төлбөр тооцоо одоо юу авдیں۔ Борлуусны орлогоос нь эдээ үеийн авна гээл бас л нэг татварын юм. Тэгээ гаргахад нь хил гайл дээр нь бүүн төвөг нөгөө зөөдөг гаргадаг машин техникээс эксүүлээд галт хэрэгэнч хөрөлцөхгүй. Ийм юмнуудын дундуур дахиад нэг л донслогоо үүсгэж нэг за бас л нэг юу шууд умалт чинь л гэж харагдчихээн л дээ. Яг энэ талаар нь энэ үзэлбэрийн талаас нь харахаар бол Монголд хэрэгтэй л гэж бичсэн байх. Яг дотор талхийн хуулийнх нь агуулгыг нарахаар зүгээр л өнөөдөр явагч байгаа нэг юмнуудыг биржийн хэлбэр засгийн газар дэргэдээ нэг бирж байгуулад нэг эдэн хүн тавиал тэр нэг арилжаа зохион байгуулсан нэртэй ингээл бас чирэгдлэл болох юм шиг харагдаад байна. Энэ тал дээр нэг тайлбар өгөөч. За 93 дугаар микрофон дээр оруулъя. Яндо сайт. За артнаас сэтгшиний асуултанд хариулъя. За хувийн өвшил энэ чинь арах юм уу гэж асууж байна. За бирж нь бол харилцагч худалдаа авчдын өмнө бол толгой хариуцлага хүлээх юм. За тэгэхээр биржээр базаргаж байгаа бараа бүтээгдэхүүн бол шаардлага чанар стандарт хангасан тодорхой стандарттай бүтээгдэхүүн байх ёстой. За нөгөө талаасаа хувийн өвшлийн аж ахуйн нэгжүүдэд шууд биржийн шаардлага хангасан яг чанар стандарттай бүтээгдэхүүнийг үйлдвэрлэхэд бол хөрөнгө оруулалт санхүүжилт гэдэг асуудлууд шаардлагатай байгаад байгаа шууд ажиллахад. За энэ хуулийн дээр болохоор бол төрийн өмчийн болон төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн одоо бараа бүтээгдэхүүнээс борлуулна гэж тодорхой заасан байж байгаа. Тэр хувийн өвчлийнхэн энэ биржээр дамжуулаад энэ худалдааны аймагт оролцох нь бол нээлттэй. Энэ дэр хоригдсан заалт бол байхгүй. Хувийн өвчлийнхэн бол оролцоход нээлттэй. За энэ хуулийн төсөл анхны төсөл гарснаас хойш биднээс бол 3 удаагийн хилцүүлэг хийсэн. Хилцүүлэг хийх явцад бол бас хувийн өвчлүүдийн зүгээс гарсан санал бол бас яг ийм чиглэл рүү байсан. За одоо бид нар бол шууд бэлэн биш байна. За яг шанар стандарт шаардлага хангасан бараа бүтээгдэхүүн гаргаж байгаа хувийн өвчлийн томоохон аж ахуйн нэгжүүд бол бид нар биржийг дэмжиж байна. Бид нар биржээр дамжуулж бараа бүтээгдэхүүнээ бол зарна, борлуулна гэдэг бол илэрхийлсэн байж байгаа. Тэгэхээр хувийн өвчлийг бол бид нар хүчээр та нар бүгдээрээ одоо энэ биржээр дамжуулж юм аа зараа гэд төр бол одоо хамаг ажилд нь шууд ороод хутгалдаад байх юм бол энэ дээр байхгүй. За төрийн өмчийн стратегийн орд болон ер нь төрийн өмчийн оролцоотой компаниуд заавал энэ биржээр арилжаална. За харин хувийн өвчлийнхэн бол ороод арилжаалах нь нээлттэй.
За зах зээлийн зарчмаараа энэ биржээр зарлж байгаа үнэн зах зээлд ойртсон үнийг зарлж ингэж байж бид нар бол хувийн хвшлиг маркетинг одоо зах зээлийн зарчмаар нь одоо илүү олон хамруулах өрж оролцуулах ийм бодлогыг баримтлана гэсэн юм одоо төлгөөтэй байж байгаа. За тээвэрлэлтийн асуудал гэдэг. За ер нь бол тээвэрлэлтийн асуудал бол за манад бол одоо энэ гашин сухат бомбд төр бол тээвэрлэлтийн асуудын хүндрэл бол байгаа гэж хэлэхэд бол бас хэцүү. 14,000 машин дэнд байж шүү дээ. Гол нь зохион байгуулалтын асуудал байгаад байгаа. Түүнээс машин тэрэг бол хангалттай байж байна. За хамгийн гол одоо энэ логистик тээврийн энэ проблемыг шийдэх зорилтоор ер нь бол яванда энэ бирж байгуулна, бирж маань өөрийн гэсэн дид бүтцтэй байна гэсэн зорилгоор бол одоо жинглэг тээврийн терминалыг нодлонгийн 12 сар одоо 20 оны 12 сарын 30-ны одоо засгийн газрын тогтоолоор шивээ өрөнгөнд одоо терминал барих одоо ажлыг эхлүүлж гээсэн. За 7 сарын 2-ны 180 дугаар тогтоолоор бол гашин сухайт болон ер нь Монгол улсын хилийн залгаа бүх бомбтууд төр жинглэг тээврийн терминал барих юм зохицуулт орсон байж байгаа. Терминал бол ерөөсөө энэ явж байгаа машин тэрэг тээврийн асуудлыг бол зохицуулах нэг урсгал нэг системд оруулах. За онцлог гол нь болохоор өнөөдөр энэ хил дээр хүргэж чадахгүй за уурхаан амар болон ер нь бол одоо бага үнээр зарж байгаа эдгээр бүтээгдэхүүнүүдийг терминал дээр төвлөрүүлж өнөөдрийн ковидын нөхцөл байдал бол гашин сухатын терминал, шивээ өрөнгийн терминал гэж байгаа боловч биднээсийн цаад зорилго бол ковидын асуудал шийдэгдсэний дараа бол өнөөдөр ганц мод дээр сэхэтэр гэх мэтэр Монгол улсын хил залгаа хятадын талын бомбтуудын одоо одоосын зах зээлийн үнээр нь биднээс зарна зарлана гэсэн ийм төлөвлөгөөтэй явж байгаа. Тийм учраас бол үндсэндээ бол энэ бол аль нэгэн аж ахуй нэгжүүдэд нэмэлт ачаалал дарамт болохоос илүү энэ харин ч асуудлыг бол илүү их одоо логистик талаас нь за мөн зохион байгуулалт талаас нь улам одоо боломжтой илүү төгөлдржүүлэх ийм алхам болж байгаа. Яагаад вэ гэвэл улархан компаниудыг худалдан авагч нар нь хайж олоход хэцүү байдаг. Хятадын эцсийн хэрэглэгч нар өнөөдөр жишээ нь төрөмчийн компаниуд өнөөдөр одоо аль нэгэн компанитай худалдаа нүүрс худалдаж авъя, аль нэгэн бүтээгдэхүүн худалдаж авъя гэхин тулд бол за роднас сэтгшүүн микрофон гэ а тодор асуултаа тодруул. Бирчийн үйл ажиллагаа гэдэг чи өөрөө бирчч өөрөө худалдан авахч талд маш өндөр урдлалт нь ихтгэл зэлэр хариуцлага хүлээгээд үлдчихэж байгаа шүү дээ. Одоо бол таны ярьж байгаагаар ингээд бирж явна өөр юм гэсэн дэд бүтцтэй байхын багыг тийм агуулгаар яриад байгаа. Эрдэнэс таван толгоос авж байгаа нэг тоо нүүрсний чивэн одоо юу гэдэг нь тэр Шанхай байна уу хаа байна Англи Лондон байна уу аль нэг бирж төр сарж байгаа хүнээс мэдээж доогуур байгаа гэхдээ нэг жишээ харьцуулалт явдаг байлгүй тэгэхээр одоо энд бид үн тогтоогоод явах юм байна а тэрийг нь бол бирж нөөрийн гэсэн дэд бүтцтэй биржээр зарагдсан бараа хамгийн түрүүнд хилээр нэвтрэх экспортлогдох юм байна гэсэн агуулгатай та яриад байна л дээ тэрний шинам нүүрсний чанарын баталгаа Энэ дээр чинь санхүүгийн зохицуулахаар орж ирж байна одоо сүултээ. Чанар болоод бусад бүх зүйлүүд дээр санхүүгийн зохицуулахаар очимаар хяналттай байд хариуцлага хүлээгээд гарч шин шүү. За 93 дээр үзэгээд харуулчиха. За арднаас идэвхшүүний асуултанд нэмж хариулъя. За ер нь биржээр зарагдж байгаа бүтээгдэхүүнүүд маань чанар шаардлага хангасан хэсгээр болохоор бол бирж өөрөө тийм олон дид бүтцүүд өөртөө бий болгоод байх юм биш. Өнөөдөр манад олон улсад хүлэмж ширэгцсэн Лондонгийн одоо металлын биржээр хүлэмж ширэгцсэн гэтэл 3 лаборатори одоо яг үйл ажиллагаа явуулж байна. SGS, за Alfred Knight, за ALS гэд. Энэ лабораториудын гаргасан шинжилгээг бол одоо дэлхийн цахим хүлэмж ширдэг. Лондонгийн металлын биржийн сертификат шүү дээ. Зөвхөн манай геологийн төв лаборатори гэдэг гэтэл 73 улсад хүлэмж ширэгдэх юм одоо лаборатори байж ахчих шээ. Лабораториуд биднээс зөвхөн идэвхжил олох юм а. Эдгээр лабораториуд нь угаасаа дэлхийн олон улс хүлэмжшүрэгцсэн лабораториуд. За мөн тээврэл логистик эдгээр асуудлууд дээр бол өнөөдөр өөртөө бид төвчс бий болох биш. Энэ бол зөвхөн байж байгаа манай Монголд байж байгаа энэ тээврэл логистик дэд бүтцийн салбаруудад бол шаардлагатай газарт нь идэвхжил олгоод. За улсын хурлын гишүүн Содномын чин зөрг асуулт асууна.